Fund for Mongolia Tour 2014 started its registration. This time, our tour will take place through 8 provinces of West Mongolia for 15 days. In participating in our tour, you will travel through Mongolia's scenic historical places and have a chance to win the grand prize. You can send your request to our Facebook page, iknoodleisland.facebook.com. Thank you. За бидний нарийн хөгжүүн тарах хэмжээг нэг зүрх баг маань зохион байгуулж байна. Ямар үйл ажиллагаа зохион байгуулж байгааг асуугаая. Энэ орой ямар хөгжүүн тарах хэмжээ зохион байгуулж байгаагаа тайлбарлана уу? Энэ орой саалса бүжгээр. Ямар бүжгээр? Саалса бүжгээ. Саалса бүжг гэнэ. Саалса бүжгийн шөнө. Ингээд зохион байгуулах юм уу? Саалса бүжгэл чадах уу? Тийм ээ. Баг зэрэг мэдэн шүү. Бүх оролцогчдыг бүжгийн талбай дээр гаргах уу? Бүгдийг бүжгэлүүлэхийг л бодно доо. Цүмийг хамруулахыг л бодож байна. За, нэг зурх багтаа баярлалаа. Зүгээр зүгээр. Монголчуудын зочлох ёс. Монголчууд зочин хүндтэй хүндээ эзээж бэлэн байгаа цагаа өгдөггүй. Таван тансаг эдэний дээд болох цайг заавал шинээр чанаж зочинтой хоёр гартан өгнө. Аливаа хүнд цай хайгалж барихдаа заавал бүтэн амсартай аяганд хийж өгнө. Буйгийн ишг нь урсаж гарна гэж үзээд хийжээ сэтрхи аяган цай хийж өгдөг. Цайг заавал хоймроод харуулж нар зөв эргэж байхаар аяглана. Аливаа сав суулганд юм хийхдээ хаалгууд руу харуулж хийдгүй Монгол ёс бий. Цай авчгаа зочин барьж байгаа хүн хоёрын нүдний харц, гарын хөдөлгөөн, намба төрөх сүм, ёсрох уу, бие биенээ хүндэлсэн байдаг. Өглөөний минд үнэхээр үзэсгэлэнтэй өглөө болж байна. Манай аялагчид мөнгөн мод зуулчны баазыг орхин дараагийнхаа зогсоол руу хөдлөх гэж байна. Бидний дараагийн зогсоолол гайхалтай тайхар чулуу байх болно. Энэ газар маань өөрийн гэсэн гайхамшигтай түүх домогтой учраас их сэтгэл догдолж байна л да. Хамт аялж байгаа гадаадын хүмүүсийн талаар юу гэж бодож байна? Ямар шиг хүмүүстэй хамт аялж байна да? Бүгд надад таалагдж байгаа. Надад их олон орны хүмүүстэй аялах нь их таатай байна. 9 орны хүмүүс байгаа. 9 орноос ирсэн олон төрлийн хүмүүстэй аялах нь үнэхээр зугаатай санагдж байна. Миний хувьд энэ аялал маань нэгэн томоохон сайхан дурсамжтай үйл явдал болж байна л гэж бодож байна. Их баярлж байгаа зүйл юу вэ гэвэл би бол одоо залуу хүн. Цаашид ирээдүйд 10, 20, 30 жилийн дараа эргэж харж хэрхэн сайхан аяснаа бодож дурсах зүйлтэй болж байгаа даа л их баярлаж байна даа. Тэгэхээр та одоо 9 өөр орны хүмүүстэй танилцлаа. Та орон болгоны талаар тэр орноос ирсэн хүний өвөрмөц шинж чанарыг харан дүгнж юу гэж хэлмээр байна? Жишээлбэл Нийс бол Дайн улс. Танаас ирсэн. Тэгэхээр нийстэй танилцсанаараа Дайн улсын талаар ямар бодолтой болсон бэ? Нийс бол Дайн улсын төлөөлөлтөө. Түүнтэй танилцаад буу галаад хамт айлаад явгуу Дайн улсын талаар танд ямар шиг сэтгэл бууж байна? Миний бодлоор Нийс бол их чимээгүй даруухан хүн. Гэхдээ их хариуцлагатай л да. Тэгэхээр Оюка Дайн хүмүүсийг их даруухан бас хариуцлагатай гэж дүгнсэн юм байна. Тэгвэл Браня ямар байна? Чех хүмүүсийн талаар юу хэлмээр байна да? Миний бодлоор Браньо их нээлттэй хүн. Монгол хэлийг 5 жил идэвхтэй сураад ийм сайн ярьж чадна гэдэг бол гайхалтай. Би өмнө нь ийм сайн монгол хэлтэй гадаад хүнтэй тааралдаж байгаагүй л дээ. Үнэхээр сайн ярьдаг. Танд Браньо хиппи стилтэй юм шиг санагдчихлаа. Браньо хиппи хүн гэж хэлж болох уу? Тэр бол цагаан олдон, олон янзын зүйлд бас ягаан нарны шил зүүдэг тийм ээ. Хиппи юу гэж мэдэх үү? Мэднэ гэхдээ дараа энэ талаар ярья. За тэгэхээр Оюкагийн хувьд чих хүмүүс бүгдээрээ хиппи хүмүүс байх нэ. Тийм ээ. Тийм ээ. Би бол санал нийлж байна. Та юу гэж бодож байна? Гү чих хүмүүс бүгдээрээ хиппи хүмүүс биш л дээ. Та зөвхөн хиппи байх нэ. Үгүй эгүй. Чихэд над чих хүмүүс их байгаа л да. Тэгэхээр чихэд ийм хиппи стил гарчихсан байгаа юм уу? Ийм тусгай стил гарсан гэж би бодохгүй наа. Би өөрийгөө хиппи гэж юу боддог л дээ. Үгүй гэж юу? Би хиппи биш. Камерар сайн дээрээс доош нэг аваад та. Энэ цамцыг хардаа. Винни Пухийн цамц байна. Бас таны ягаан нарны шилчэн байгаа штэ. Би нэг Улаанбаатараас судалтаж авсан юм аа. Наран туулаас.
Нарантул руу хэрэг явах дуртай. Нарантул захвал Улаанбаатарын хамгийн гайхамшигтай газар гэж би боддог. Яагаад ингэж бодож байгаа юм бэ? Нарантул захад их олон гайхалтай зүйлүүд байгаа л да. Маш хямдхан. Их олон төрлийн бараануудтай тийм үү? Тэгээ бас хүмүүсийнх нь найрсаг сайхан хүмүүс. Гэхдээ юу гэж? Гэхдээ юм уумаасаа харж явах хэрэгтэй. Эрдэнзүү хийд нь Монгол улс дахь хамгийн эртний буддийн шашны хийд юм. Тус хийд нь Өвөр Хангай аймагт Хар Хорн сумын төвийн ойролцоо эртний хот Хар Хормын хажууд байрладаг. Энэ хийд дэлхийн өвд орсон орхны хөндийн соёлын дурсгалд багтдаг юм. 1580 онд Автай Сайн хан Дүү Түмэнхэн ноёны хамт 3-р далай ламтай уулзаж өөрийн нутагт сүм хийд байгуулахаа амласанд 3-р далай лам Хар Хурум хотын нэгэн хуучин сүмийг сэргээхийг зөвлөсний дагуу 1585 онд Эртний Тахай Балгасан дахь сүмийг сэргээн босгож дуусгасан нь одоогийн Эрдэнзүү хийдийн гол 100 сүм гэж өндөр гэгээний намтар химийн гар бичмэлд бичжээ. Иймхүү хийд босход Хар Хурум хотын туйрын чулууг ашигласан байдаг. Эрдэнзүү хийдийг цогцлоон байсан эхний үед шарын шашны ёс горим төдийлөн нэвтрээгүй байсан учраас хийдийн ерөнхий төлөвлөгөөг шийдвэрлэхдээ монголчуудын уламжлан баримтлж байсан ертөнцийн зүг чигийг хүндэтгэх бэлэгдлийн дагуу шийдвэрлэжээ. Тиймээс уг хийд нь монгол гэрийн доторх тавилгын ерөнхий хуваарлттай төстэй байдлаар хаан ямар барилга барих, мөн тухайн хийдэд барилга барихаар газар гуйвал хаан газар өгөх зэрэг нарийн ёс горим баримтлж байсныг гэрч болон үлдсэн Монгол суурин газрын барилга урлахын ухааны гайхамшигт дурсгал болж үлдсэн билээ. Өнөөдөр Эрдэнзүү буддийн шашны ажиллагаатай хийд болсны зэрэгцээ жуулчдад нээлттэй музейгээ ажилуулсаар байна. Humanity in all its different colors, languages, traditions and customs exists on only one planet, our Mother Earth, the beautiful blue planet. We all breathe from the same atmosphere, drink from the same water, walk on the same soil. It is our duty, our common goal in life, to cherish, protect, and love Mother Earth. Бид Тайгар чулуу зуулчны баз руу явах цаанд бидний нэг машины моторонд асуудал гараад түр саатаа зогсож байна. Өмнөх таалгын талаар ямар сэтгэлдтэй байна? Наадыг таалагдсаа юу гэвэл би жаахан байхдаа Монгол нүүдэлчин болохыг мөрөддөг байсан. Тийм ч учраас би сургуулаа сонгохдоо Монгол хэлний ангийг сонгоод одоо сурч байна. Эмэд хонь хэрэгэж үүсэх нь надад их таатай байсан. Эх хэцүү харагдж байсан боловч надад гайгүй амархан санагдсаа. Гэвч би дуусаад малчинд үзүүлэхэд намайг муу хэрэгсэн байна гэж хэлсэн. А миний хувьд бол хойны хэрэгж үзэх их сонирхолтой байсан л да. Дайн улсад тийм ч их олон удаа хийгээд байх ажил биш шүү дээ. Тэг дээрэс нь талнуутгийн амьдрал, нүүдэлчин айл дүрэгдэн орж аж ахуйтай танилцах надад их сонирхолтой байсан л да. Та айрыг их сайн ууж чаддаг юм байна лээ. Тийм ээ тийм, надад айрыг их таалагддаг. Анх ууж байхад их гашуун санагдсан. Гэхдээ амтанд нь дасаад их дуртай болсон л дөө. Өмнө нь ууж байсан ямар нэгэн ундаатай адилхан байсан уу? Үгүй шүү, үгүй. Миний хувьд бол анх ууж байхад нэг тийм талхны хөрөнгө болон морины үнэр холилдсон амтал амтагдж байсан л да.
Нэг тиймэрхүү. Талхны хөрөнг морины өнөр холилдсан амт гинэ. Тийм ээ, холилдсан амт амтагдаад байсан. Зарим монгол хүмүүс таатай санагдчихгүй л болоо. Гадаад хүмүүс айргийг ямар амттай гэж боддог гинэ гэж бодох бах та. Гүй гүй гүй. Амтанд нь дасаад ирэнгүүд их сайхан ундаа. Бас дээрээс нь хотоодны үйл ажиллагаа сайн гэж би сонссон. Мөн морд нь өвс ногоо иддэг учраас сүүн их витамин зэтэй байдаг гэж дуулсан. Би энэ сайн болов уу гэж бодож байна. Өчигдрийн даалгавруудыг сонирхолтой байсан. Би монгол хүмүүртлөө өмнө нь огт ямаа сааж үзээгүй байсан. Ямаа саах их хэцүү санагдааг үл дээ. Миний хувьд их амархан байсан. Би дээрээс них адтай байсан. Яагаад гэвэл миний ямаа их сүйтэй ямаа байна лээ. Тийм учраас би их сүү гаргаж авч чадсан. Их сүйтэй ямаа байсан. Тийм болохоор их амархан байсан бах та, тийм ээ. Жаахан чанга хурдан татцаах хэрэгтэй юм байна лээ. Тэгээд нэг инээдтэй зүйл юу байсан бэ гэвэл намайг сааж байхад манай багийн гишүүн Precious хойд хөлийг өргөсөн. Тэр болт чи энэ тэр How did you find the second assignment? Дөрөв дэх таалгын талаар ямар сэтгэлдтэй байна? Би өчтөр хэлсэн дээ. Жаахан багтаа их онсоор тавалддаг байсан гэж. Гэхдээ өчтөр сайн хийж чадаагүй. Сандра үнэхээр сайн байсан шүү. Оо. Тэр үү. Тэр онс нь ихэнтэй надад их амархан санагдсан л да. Тийм болохоор би их хурдан задлчихсан. Тэг задлагтаа нэг нэгээр нь задлж тогтоохыг хичээсэн байхгүй юу? Тэгээд задлахаас өмнө онсногоо хэлбэрийг нэг сайн харж авсан боловч задлсны дараагаар тэр толгой нь шууд гарчихсан. Тэгээд яг буцаагаад эмлүүлэх болоход үндсэн хэлбэрийн толгойд өөр орж ирэхгүй байсан л та. Тэгээд би их удаан удаж байж онсоо эвлүүлсэн. Тэгэхээр энэхүү тоглоомнууд нь монголчуудын оюун ухаан болон сэтгүүний талаар юуг танд илэрхийлж байна гэж та бодож байна? Миний бодлоор монголчуудын оюун ухааны талаар илүү их юм илэрхийлдэг өөр тоглоомуд байдаг гэж бодож байна. Жишээ нь чулууны тоглоом тийм ээ. Хүүхдүүд чулуу тойруулж өрөөл гэр барьж тоглодог шүү дээ. Тэгээ хажуудаа хороогоо барьчихна. Бас гэр дотроо галглам дооичихна. Цагаан чулуугаар төлөөлүүлээд хоньо хариулж тоглодог. Тэгээ би эдгээр чулуун тоглоомнуудыг судалж байгаа л да. Ягаад гэвэл миний бодлоор эдгээр тоглоомнууд нь хүүхдүүдийн оюун ухааны ертөнцийг харуулдаг. Хүүхдүүд чулуугаар өөрсдийнхөө ертөнцийг байгуулдаг. Тэдний амьдрал хэрхэн байх ёстой талаар өөрсдийнхөө бодлыг л илэрхийлж байгаа асуудал юм уу даа л гэж тэгж бодож байна. Тэгэхээр хүүхдүүд чулуугаар өөрсдийн харц суралцсан ертөнцөө байгуулж байгаа юм байна. Тийм тийм. Өөрсдөд нь таатай байгаа бас ирээдүйд ямар байхыг хүссэн хэлбрээр л байгуулдаг штэ. Тэгэхээр бид энэ хүүхдүүдийн мөрөө үдсэн ирээдүйн талаар мэдээлэл авч болох юм л да. Одоогийн хүүхдүүд өндөр 10 давхар барилгууд барьж эхэлж байгаа болов уу? Таны бодлоор хотын амьдрал хөдөөний хүүхдүүдийн сэтгэхийг хэрхэн өөрчилж байна? Та энэ талаар юу гэж бодож байна да? Тийм ээ, би архан гад нэг судалгаа хийсэн. Тэгсэн тэнд би нэг ч дугуй хэлбэртэй чулуун гэр олж хараагүй л дээ. Дугуй хэлбэртэй чулуун гэр. Тийм үү? Их сонирхолтой юм байна. Тийм ээ, би зөвхөн дөрвөлжин хэлбэртэй чулуун гэрүүдийг л олж харсан. Байшингийн хэлбэртэй. Тийм ээ, тийм. Европын байшингууд шиг. Миний бодлоор энэ нь телевизээс хамаарч байгаа зүйл болов уу гэж бодож байна л да. Ягаад гэвэл телевиз Монголд хаасаггүй л байдаг болсон байна. Хөдөөний хүүхдүүд телевиз үзэж дөрвөлжин байшинд амьдардаг хүмүүсийг хараад хоол, хүнс, ус бүх зүйл нь бэлэн байгааг хараад ийм амьдрал нь илүү дээр гэж мөрөөдж байгаа болов уу гэж бодож байна. Надад бол монголчуудын уламжлалт тэр тал нутгийн нүүдэлчин амьдрал нь хотын амьдралаас хамаагүй дээр санагддаг. Та хизээ нэгэн цагт Монголд ирж цөөхөн хэдэн хоног ямаатай гэрт амьдрэе гэж бодож байна уу? Тө 20 хоног ямаатай бол магадгүй 2 хоног ямаагаар амьд зоох хэцүү шүү дээ. Тийм ээ, би ингэж мөрөөддөг л дөө. Би ингэж амьдрахыг хүсэж байна. Гэхдээ би нэг сарын турш гэрт амьдэрч үзсэн хэцүү юм байна лээ. Тэндүү хэцүү. Ганцаараа амьдэрсэн юм уу?
Үгүй гоо би багшийнхаа таньдаг нэг монгол гэр бүлтэй хамт амьдарч байсан л да. Тэгэхээр байгаль бол үргэлж тал талаас дайрж байдаг. Тэгээ тэрнээс хамгаалж одоо нөмөрөг болох юм да нэг л жижигхэн тийм л гэр байна л да. Их хүч чадал шаарддаг байх нэ. Тийм ээ. Их ингийн харагддаг ч гэсэн тийм ээ энэ бол их туршлага шаардсан амьдрал гэж би хэлнэ. Монголчууд хони харахтаа бүгдийн зүсээр нь тань чаддаг штэ. Хөдөлгөөний хараал хони ойлгож чаддаг. Тэгэ бараг л малтайгаа ярьж чаддаг их үүтэй. А тэгвэл миний хувьд хони харахтаа хонь л олж харддаг. Тэр хонь л байж идэг. Хонь хонь хонь. Ийм энгийн сайхан амьдрал дэлхий дээр үргэлжилсээр байгааг харахад их таатай байна. Надад тийм ээ ийм энгийн сайхан амьдрал таалагддаг. Барууны хүмүүсийн хувьд Монгол амьдрал нь их идеалист амьдрал юм аа да. Тийм ээ тийм. Магадгүй энгийн сайхан байдлаас нь болж мөрөөддөг бах. Байгаль нь онгоноор байгааг харж мөрөөддөг бах л да. Та энэ талаар ямар бодолтой байна? Тийм ээ үнэн шүү. Энгийн сайхнаас гадна барууны амьдрал бол их оюун санаа, сэтгэл зүйн хувьд их дарамттай амьдрал л да. Дандаа толгоогоор ажиллаж, тэгэл стресст орж олон зүйл бодох шаардлага гардаг. А тэгвэл Монголд бол бүх зүйл илүү бодиттой, тодорхой шүү дээ. Байгальтайгаа илүү ойрхон, тал хээр амьдрах нь мэдээж бас хэцүү л дээ. Энэ бол биеийн хүчин чадлын хувьд хэцүү байгаа. Миний бодлоор баруунд дутагдаад байгаа зүйл бол яг энэ юм л даа л гэж боддгийг. Биеэр хөдлөж ядарх. Тэгээд биеийн хөдөлгөөн дутагдангуудаа фитнес орж гүйж хараад гин. Тийм шүү яг үнэ. Энэ бол маш тэнэг хэрэг байгаа юм л дөө. Фитнес орж дасгал хийгээд айдл тийм ээ. Тэхийн оронд хувцас ууж болно л шүү дээ тийм ээ. Тийм ээ яг үнэн. Одоо төлөө хаалгах юм уу? Тийм ээ. Ийм учраас л бид тал нутгийн амьдралыг л илүү мөрөөдж байгаа байх л та. Харин монголчууд барууны амьдралыг мөрөөдж байна шүү дээ. Тийм ээ тий. Айл болгон хоёр машинтай бас усан байшинтай гэж. Хүмүүс өөртөө байхгүй зүйлээ л мөрөөдөх юм да. Тийм ээ тий. Монголчуудын зочлох ёс. Зочинд махан зог тавихтаа хутагны ир үзүүрийг хүн рүү харуулж тавьдаггүй. Цагаан эдэний дээд нь шимийн арх юм. Эрхэм хүндтэй зочиндон арх барьж дайлах ёстой. Гэрийн эзэн арх хундгалахтаа малгайган өмсөж бүрэн хувцсан байна. Зочин хүн архийг хэтрүүлэн уудаггүй. Голдуу 3 хүнд гарыг уугаад болдог ёстой. Мөн зочныг архаар шахахыг хориглол. Зочноо үдэхдээ гэрийн хүмүүс зочноос төрүүлж босоод үүдэй нээж өгнө. Зочин ямар нэгэн өмнө хувцсныхаа хормойг хүргэхээс болгоомжлон яаралгүй гарч хаалгыг зөөлөн хаана. Хүндэт зочин өндөр настан холоос ирсэн зочныг заавал морины уяан дээрээ сүддэг. Ингээд аян замда альжаалгүй тавтай сайхан морилоорой, сайн яваарай гэж хамгийн сайн сайхан үгсийг хэлнэ. Монголчууд олон зууны тэртээгээс ёс заншлан хадгалж дээдлж ирсэн нь хүчрхэг байхын нэгэн том батлага юм аа. цагалах 6 цагалах 7 цагалах 8 цагалах 9 цагалах 10 цагалах 10 цагалах 10 цагалах 10 цагалах 10 цагалах 10 цагалах 11 цагалах 12 цагалах Бид гөрөөс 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 гөр